Сайн байцгаана уу? Өгүүллэгийг хиймэл оюун ухаанаар хийсэн туршилтын анги учраас та бүхэн лайк, subscribe-аа дараад үзээрэй. Бас эерэг коммент бичээрэй. Баярлалаа. 2012 оны хавар. Миний амьдралыг бүхэлд нь өөрчилсөн тэр өдөр эхэлж байлаа. Сайн уу? Ээж, хүм. Одоо жаахан завгүй байна. Гэртээ очоод ярина. Сайн сайн. Тэгвэл миний хүү гэртээ очиод залгаарай. Хайртай шүү ээж нь. Чи минь сэрчлээ, ухаан орчлоо штэ. Би эмч дуудаад ирье. Залуу минь, чи ч азтай яв. Дахиад 7 хоносон бол чиний тархи эргэж сэргэх чадваргүй болон үхчих байсан юм. Чи 20 хоног ухаангүй байлаа. Ясны хугарал байхгүй. Харин зөөлийн эдийн гэмтэл болон хамгийн гол нь тархиндаа хүнд гэмтэл авсан. Чамайг ойлгож байгаа гэж бодож байна. Тийм ээ, эмч ээ. Би машины осолд орсноо санаж байна. Хулаан, ах эгч хоёр маань хаана байгаа вэ? Бид гурав чамайг ээлжлэн сайхиж байгаа. Өнөөдөр миний ээлж. Ахыгаа уучлаарай. Хулан нь яасан бэ? Тэднийх гэр бүлээрээ хотоос нүүсэн. Хотод аймшигтай халдварт өвчин гарсан. Яарахгүй бол болохгүй, хоёулаа өнөөдөр гэртээ очино. Ах яасан бэ? Ах чинь тэр өвчнөөр өвдсөн. Одоо хаана байгааг нь мэдэхгүй байна. Хоёулаа чимээгүй явах ёстой шүү. Ямар ч зүйл харсан хашгирч сандарч болохгүй. Биеэ бариарай. Та нар урд нь юу ч хэлдэггүй байсан шүү дээ. Нэгдүгээрт энэ өвчин маш хурдан тархсан. Хоёрдугаарт чамд хэлбэл би чи эргээд муудаж магадгүй гэж санаа зовоод бид гурав хэлдэггүй. Гуравдугаарт төр засгаас энэ өвчнийг дарж чадна гэж хэлж байсан. Гэтэл сүүлийн 2 хоногт бүх зүйл эмх замбраагаа алдсан. Одоо хурдал чи яваандаа бүгдийг ойлгоно. Чимээгүй л байгаарай. Намайг дагаад яв.